자, 살레창호 та бүхэндээ баярын мэнд хүргэе. За, манай энд өнөөдөр 30 болж байна. Тэгээд өдрийнхөө хоолыг хийж байна. За, энэ завсараа бас өдөр яаж хийж байгаа талаараа зурж алтхан бичээр явуулъя. За, энэ машрум мөхтөй сонгонтой юм соус хийж байгаа. Эхлээд сонгон мөгөө маслан дашгараад гав тэрхээр амталаад тийм борш хэд хэсэг үхэн шиг дахиж бас миний хэлшээ. За, тэгээ дээрээс нь юм шүд борхуулагч хийм браунинг гэж ярьдаг шүд борхуулагч хэдэн төслөг хийгээд тэгээ жоохон гурлах юм. Тэгээ дахиад гав тэрхээр амталхаар амтална. А, энэ бүтэц шалчи тэгээ гэрийн хэсэг харуулсан хагын дээр харуул тамцээс далаан багцаар амталтаад тэгээд сарымстай маслан шалжгаа. Дээрэс нь розмарин гэж розмари гэж Монгол бол розмарин гэх юм ийм. Тэрнээс жоохон ийсэн. Аа, тэгээд удаан вайн үед жоохон хийж бүр гоё болно. Манай бол удаан вайн авах. За, энэ скрэмбл дэйл буюу сүүнд сүүтэй маслан шарсан өндөг. Аа, энэ бас ингээд бид хүүхдэд багтаа ирдэг. Жоохон давс бэрсээр амталтаад тэгээ маслан дашхана. Өндгөө сүүтэй багтахчаад. За, тэгээ өнөөдөр нэг юм хоол хийшээ. Маргааш бих хөөсхийн баяр үйдэр. Тэрийгээ бас яаж хийж байгаа талаараа багт өөрчлөж хийж оруулна. Өөр би нэг бүхэн бичлэг хийсэн байгаа. Тэгээ тэрийгээ бүрэн видео олгочихоо та нартай хүргэний утгатай. За, нэг юм шивэн тэгтэрэ хамтдаа сайхан хоол унхийж үдээ сайхан баярлагаарай. Шинэ оны мэндийг бүтэн